сайн байна танд хүзэгшээ таны орой амгалан айлтгай би сэтгүүлч бадарчин жаргалмаа за энэ орой та бүхэндээ үзүүлэхээр Монголын үйлдвэрчний нийлэл холбооны ерөнхийлөгч Амгаланбаатарыг үрсэн байна Ажилт орлоготой Монгол хүн хөтөлбөрийн хүрээнд засгийн газраас сум хөгжүүлэх сангийн их үсрийг нэмэгдүүлэх зорилт тавьсан байгаа. Энэ хөтөлбөрийн хүрээнд сүүлийн 2 жилд 70,000 ажлын байрыг бий болгожээ. Хөтөлбөрт сум хөгжүүлэх сангийн их үсрийг нэг сум 150 саяас доошгүй төгрөгийн их үсрэртэй байгуулна гэсэн зорилтын хүрээнд 2011 онд олгогдсон 50-аас 165 сая төгрөгийн нийт 24 тэрбум төгрөгийн их үсрийг 21 аймгийн 330 сумд олгосон байсныг нэмэгдүүлж 2012-13 онуудад мөн адил хэмжээгээр нийтдээ 48 тэрбум төгрөгийн санхүүжилтийг сумдад дахин нэмж олгосон байна. За өнөөдрийн байдлаар хамгийн жижиг суманд орон нутагт шийдвэр гаргах санхүүгийн эрх мэдэл олгогдсон 150 сая төгрөгийн их үсэр томоохон болоод аймгийн төвийн сумдад 795 сая төгрөгийн сум хөгжүүлэх сангийн их үсэр бүрдэж сүүлийн 1 жилийн хугацаанд 7389 ажлын байр шинээр бий болох боломжийг бүрдүүлжээ. Хөдөө орон нутагт үйлдвэрлэл үйлчлэгээ удирдлын чанартай байдгийг харгалзан 2013 оны их үсрийг 3 дугаар сард багтаан аймаг сумдад хүргэсэн сумын удирдлага болоод иргэдийн талархлыг хүлээгээд байна. За маргааш төрийн ордонд ажилтаа орлоготой Монгол хүн хөдөлмөрийн салбарын үндэсний чуулганыг зохион байгуулах гэж байна. За энэ сэдвээр Монголын үйлдвэрчин нийлэл холбооны ерөнхийлөгч Амгаланбаатартай энэ өдөр ярилцах болно. Урилга хүлээж авч хүрэлцээсэн тань юу юм талархлаа илэрхийлье. За тэгэхээр Монгол Засгийн газрын ажилтаа орлоготой Монгол хүн хөтөлбөр хэрэгжээд баггүй хугацаа өнгөрлөө. За энэ хугацаанд үнэхээр ажлын байр бий болгож чадсан байна. За маргааш хөтөлбөрийн чуулган хийх гэж байна. Энэ чуулганаар юу ярих вэ? Тэгээр нь 2010 онд энэ хөтөлбөрийн үндэсний чуулганыг анх удаа энэ гурван тал нийгмийн түншлэлийн хүрээнд зохион байгуулсан. Тэгэхээр энэ удаагийн чуулган бол хоёр дахь удаагийн чуулган. За өмнөх чуулган бол хөтөлбөр хөгжлийн үндэс сэдвийн дор одоо зохион байгуулж ирсэн бол энэ удаагийн чуулганыг ажилтаа орлоготой Монгол хүн гэсэн одоо энэ шинжлэх засгийн газрын одоо гол одоо зорилтыг одоо тунгагсан ийм үндэсний чуулганы зохион байгуулж байна. Тэгэхээр энэ үндэсний чуулганд бол одоо нийгмийн түншлэгч одоо байгууллагууд, үйлдвэрчний нийгмийн байгууллага, ажил олгогчид за энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарын ажилтнууд нийтдээ нэг 700 орчим хүн энэ үндэсний чуулганд оролцсон. Тэгэхээр энэ үндэсний чуулганаар мэдээж энэ хөдөлмөр эрхлэлтийн хүрээнд энэ хөдөлмөрийн харилцаанд энэ өнгөрсөн 2 жилийн хугацаанд бас олсон амжилтаа нэгдүгээрт дүгнэх ёстой. Хоёрдугаарт ер нь тулгунтсан ямар асуудал байна уу? Энэн дээр хамгийн гол одоо анхаарлыг бид төвлөрүүлж байгаа. Тэгээ ер нь цаашид одоо энэ ойрын хугацаанд ер нь дараагийн энэ хөдөлмөрийн үндэсний чуулганыг хүртэлх хугацаанд энэ хөдөлмөрийн одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын харилцаанд ер нь гол гол ямар асуудал байж болох уу? За нийгмийн түншлэгч талууд энэ хөдөлмөрийн салбарынхан ямар оролцоотой байх вэ? За энэ чиглэлээр нэлээд нухацтай одоо нэг өдрийн дотор нэлээд халуун юм яриа өрнөх байх гэсэн юм бодлоо. Таны тавих үндсэн хэлтгийн гол сэдв. За нийгмийн түншлэлийн хүрээнд ер нь энэ үйлдвэрчний нийлэн байгууллага ер нь талуудын гүйцэтгэх үүрэг ер нь цаашдын зорилтыг одоо үйлдвэрчний нийлэн байгууллагын одоо талаас за ажил олгогчийн талаас бас манай Монголын ажил олгогчийн эзэн нэгдсэн холбооны одоо гүйцэтгэх захирал бас тавих ёстой. За энэ чиглэлээр одоо төрийн бодлого одоо ямар зүг чигтээ явж гэнэ үү гэдгийг бол одоо хөдөлмөрийн сайд тавих ёстой. Үндсэн 3 илтгэл явагдана. 3 салбар хуралдаан явагдана. За салбар хуралдаан болгон дээр бол бас хэд хэдэн одоо илтгэлүүд бол явагдана. Нилэн шахуу ийм хөтөлбөртэй юм харгам. Одоо ийм чуулган бол Засгийн газрын бас үндсэн зорилтуудын нэг бол ажилтаа орлоготой Монгол хүн. Тэр магадгүй ажилтаа орлоготой байснараа за өнөөдөр үсэд байгаа эдийн засгийн хямралч гэдэг юм. Хүндхэн байдлыг бас дагаад гарах бүрэн боломж одоо ард иргэдэд байгаа. Тэгэхээр үнэхээр яг энэ ажлын байрыг хадгалжуулдаг тал дээр үйлдвэрчний нийлэлийн холбоо тийм ажиллах эцэстэй хэрхэн яаж хамтран ажиллаж байна? Ер нь энэ чуулган одоо ингээд хоёр дахь удаагийн чуулганыг бид хамтар зохион байгуулж байна. Тэгэхээр энэ чуулганаар бол ер нь өнгөрсөн 2 жилийн хугацаанд энэ хоёр чуулганы хооронд бид ямар үр дүнд хүрэв гэдэг нийлээ нухацтай дүгнэх хэвээр. За. Тэгжээж бид цааштайгаа алхмыг бас бодох хэвээр л доо. Тэгэхгүйгээр нэг чуулганаас чуулганы хооронд одоо юу хийснэ мэдэхгүй. Тэгэл нэг олон зорилтыг тавих ийм шаардлага байхгүй гэж бодож байна. Тэгэхээр өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол мэдээж бас хоёр одоо засгийн газрын одоо ийм хугацаа одоо шинжлэх ухааны газрын сүүлийн 1 жил за өмнөх нь бол одоо өмнөх үеийн одоо засгийн газрын бас нэг тодорхой бас ийм
хөдөлмөрийн салбарт энэ хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн төлөө бас баггүй зүйл хийсэн бас ийм 2 жил болж өнгөрсөн. За ялангуяа одоо шинжлэх ухааны засгийн газар одоо сүүлийн 1 жилийн хугацаанд бол энэ ажлын байрыг одоо бодтойгоор нэмэгдүүлэх жижиг дунд үйлдвэрлэлийг одоо дэмжих замаар ажлын байрыг бий болгох мэрэгжилттэй ажилтныг бэлтгэх энэ гол энэ хоёр асуудал дээр бол одоо ер нь олон улсын хэмжээнд одоо үнэлгдэхээр ер нь бодиттой зүйлүүдийг хийсэн гэж одоо Монголын үйлдвэрчний нийлэн албаа бол үзэж байгаа. Гэхдээ сайжруулах зүйлүүд бол баггүй байгаа. Ялангуяа одоо ажлын байрны хувьд бол чанартай, доктортой ажлын байр одоо хэд зэрэг бий болгсон бэ? Энэ нүүдэр бас бид нар дүгнэлтэд өгөх ёстой. Мэдээж одоо төр одоо болон одоо энэ удирдлын чанартай ажлын байраа одоо тооцож гинүү. Аль эсвэл доктортой ажлын байраа бас тооцож гинүү. Энийн дээр бас нэлээ ийм задрага бас яриа бас нэлээ өрнөх байх гэж бодож байна. Хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн харьцааг бас тийм тэнцвэржүүлэх хэрэгтэй гэж ярьдаг боловч яг өнөөдрийн байдлаар одоо ажлын байранд байгаад байдаг ажил хайгаадаг дэдэг хүн байдаг. Гэтэл энэ хоорондын холбоо уялдаа бас тэр бүр одоо нийт чадахгүй байна гэсэн шүүмжлэл байгаа. Энэ тал дээр. Ер нь анхны чуулган бол хөдөлмөр хөгжлийн үндэс гэсэн сэдвээр нар зохион байгуулагдсан. Тэгэхээр ер нь энэ хөдөлмөрийн одоо үндсийг ойлгуулах, ер нь хөдөлмөртэй хүмүүс сайхан амьдрах юм байна гэдэг энэ ойлголтыг олон нийтэд өгөх зорилгоор өмнөх чуулганыг бас энэ сэдвээр нар зохион байгуулж ирсэн. Тэгэхээр энэ удаагийн чуулган бол ажилтаа орлоготой Монгол хүн. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол ажилтаа Монгол хүн бий болохын төлөө одоо нийгмийн түншлэгч талууд тэр дундаа засгийн газар бол бас баггүй ажлыг хийсэн байна. Гэхдээ энэ хийсэн ажил дотор бол засаж залруулах бас доктортой зохистой юм ажлын байрны тоог нэмэгдүүлэх асуудал дээр одоо цааш та анхаарах юм шаардлага байгаа. Одоо харин орлоготой Монгол хүнийг яаж бий болох вэ гэдэг дээр одоо талууд би нэлээ нухацтай яриасаа хэлэж бодож байна. Ялангуяа Монголын үйлдвэрчний нийлэн холбооны зүгээс энэ орлоготой ер нь өөрийн болон өрхийнхөө амжиргаанд хүрэлцэхүй хэмжээний цалин өс орлоготой байх энэ асуудал хамгийн анхаарлах асуудал. Өнөөдөр өнгөрсөн 2 жилийн хугацаанд улс орны эдийн засгийн одоо өсөлт бас ер нь боломжийн төвшөнд байсан. Харамсалтай нь энэ 2 жилийн хугацаанд хүмүүсийн орлогын төвшин бол нэг төдийлөн сайн нэмэгдээгүй. Одоо сүүлийн одоо 1 жилийн хугацаанд боёо энэ 13 онд бол цалин дэтгүр тэтгэмж 1% нэмэгдээгүй. За. Тэгээ ийм учраас энэ эдийн засгийн өсөлт ер нь хувь хүний амьдрал боёо өрхийн амжиргаанд бол энэ сүүлийн 1 жилийн хугацаанд бол цалин орлогоор нь дамжиж төдийлөн сайн мэдрэгдэхгүй байгаа. Тэгээ ийм учраас дараагийн алхам бол одоо нийгмийн түншлэгч байгууллагууд энэ хөдөлмөрийн харилцаанд гол оролцогч тоглогч байгууллагууд энэ Монгол хүнийхээ орлогыг яаж нэмэгдүүлэх вэ? Мэдээж орлогыг нэмэгдүүлэхэд маш олон хүчин зүйл нөлөөлөх ёстой. Ажлын байртайгаа уялдах ёстой. Хувь хүний одоо мэрэгжлийн ур чадвартай бүтээмжтэй уялдах ёстой. Тэгэхээр энэ болгоныг одоо нэлээд хооронд нь холбож өгөх асуудал чухал байна.